За, эгчдээ үнэхээр их баярлалаа. Хайртай шүү. Бүр айгүй гэнэтийн байлаа. Хэн юм бол хэн юм бол. Ёстой баярлалаа. Хайртай шүү, эгчдээ. За, ажлаа сайн уу? Сайн байна. За, судлагчдын баярын мэнд. За, баярлалаа. За, юуны өмнө энэхүү гоё цэцгийн баглаа бэлгэлсэн. За, тэгээд энэхүү баярын тортыг за энэхүү амттантай хамт хүргэсэн байгаа. За, баярлалаа. За. За, үүн дотор гоё захиа бичиж илгээсэн. За, үүнийг хүндэтгсэн удуулаас. За, тэгээд үүн дотор ийм гоё захиа бичиж ирсэн. Үүнийг уншаад юм. Хөөхөн ихэнсэг атлаа ажилсаг шаргуу дүүдээ олон улсын судлагчдын баярын мэндийг хүргье. Хүмүүсийн эрүүл мэндийн мананд зогсож бусдад амьдрал бэлэглэдэг чиний минь энэ мэргэжил бол хамгийн агуу хайр энэрэл юм шүү. Чи минь хамт ажиллахад дэмтэй, түшигтэй, үнэ цэнтэй байдаг юм шүү. Чамаараа үргэлж бахархдаг юм аа. Ирээдүйд бид хамтдаа зөвхөн ажлын амжилт биш, амьдралын маш олон нандин баяр хөөртэй дурсамжуудыг хамтдаа бүтээх болно гэдгэд итгэл дүүрэн байна. Ажилд нь өндөр амжилт хүсье. Амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Бусдын өвдөлтийг зүрхээрээ мэдэрч гараараа эдлаашруулдаг чиний дотоод гэрэл хэзээ ч бүү бүдгэрэг. Чиний хичээл зүтгэл бүхэн хэн нэгний хувьд найдвар, баяр баясгалан болж очдог юм шүү. Мэргэжилдээ хайртай байгаарай. Хязгааргүй ихээр хүндэлж явдаг юм шүү гээд. За, эгч удуулаас гээд. За, ийм гоё захидал нэг мань зориулж ирсэн байгаа. За, баярлалаа. За, эгчдээ үнэхээр их баярлалаа. Хайртай шүү. Бүр айгүй гэнэтийн байлаа. Хэн юм бол хэн юм бол. Ёстой баярлалаа. Хайртай шүү, эгчдээ. Өөр хэлэх үг үнэхээр олдохгүй байна. Баярлалаа. За, ажлын хамт олон баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. За, тэгэхээр бас мэргэжил нэгт сувилагчдаа бас гоё баярын мэндчилгээ дэвшүүлэх боллоо. За, тийм. Ажлынхаа болон Ахмад үе үеийн сувилагч нартаа сувилагч нарын баярын мэнд хүргэе. За баярлалаа. Тэгээд ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Амьдрал нь над жаргал эрүүл мэнд хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Баярлалаа. За, сайхан баярлалаа. За.